Лүмбтэй нүүрэлдүүлсэн Эренцэн гэж хүн 1961 онд буцаж мэдүүлэг өгөхдөө ингээд шүн намайг манай байцаагч мандал ингээд шоронгоос аваад тэгээд шоронгийн өрөөнөөс гаргаад за чи одоо яг урд ярьсныхаа дагуу лүмбтэй нүүрэлнэ. Лүмбийн нүүрэн дээр нотлоод хэлчих юм бол чиний хэрэг дуусаа тэгээд чи ерэн суллагдана. Тэгээд энэ чи юу хэлэх ёстой гэхээр зэвж өндөр хаанд байхдаа лүмб хиндийд очиод бутсан. Тэгт нь одоо тэрнтэй уулзаад Улаанбаатартайгаа мархайн цэвэн тогтхын юм дөрж нарт хувьсгалын эсэргүү тагнуулын байгууллагын одоо чанартай харилцаа бичгийг лүмбээр дамжуулж явуулсан гэж ингэж мэдүүлэн шүү гэд. Тэгээ өөрхий нөгөөх нь ороод яасан. Тэгээд нэг том өрөөнд орсон чинь нэг хүн сууж байсан. Тэр нь лүмбэн байсан юм байли. Би ерөөсөө огт хараагүй юм шүү дээ гэж.